Монгол улс Япон улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 50 жилийн ой өнөөдөр буюу 2-р сарын 24-ний өдөр болж байна. Энэхүү түүхтэйг тохиолдуулад Монгол улсын ерөнхийлөгчид Оюун Эрдэнэ, Япон улсын ерөнхийлөгчид Кишида нарт баярын цахим мэдчилгээ солилцлоо. Эдүгээ манай хоёр улсын харилцаа стратегийн түншлэлийн түвшинд хүрч эрчимтэй бичиж байна. Хүн төрөлхт нь дэлхийн 2-р дайнаас хойш тулгараагүй цар тахлын амар цаг үед нийт хүн амаа вакцинжуулах ажилд онцгой дэмжлэг үзүүлсэн Японы ард түмэнд Монгол улсын ерөнхийлөгчийн хувьд гүн талархал илэрхийлье. Монгол-Японы стратегийн түншлэлийн харилцаа ирж буй хагас цаунд Улаанбаатартай хөгжиж бүс нутгийн инх тайван хөгжил цэцгэлтэнд үнтэй хувь нэмэр оруулна гэдэгт бүрэн итгэлтэй байна. Өдгөө Япон-Монгол улс нь эрх чөлөө арчил, эрх зүйн төр зэрэг нийтлэг үнэлт зүйс бүхий стратегийн түншлэлийн харилцааг гүнзгийрүүлэн хөгжүүлж байна. Хоёр улсын хооронд төр засгийн өндөр дээд түвшний айлчлал тогтмол хэрэгжүүлж, улс төр аюулгүй байдал зэрэг олон чиглэлийн уулзалт яриа хэлэлцээ зохион байгуулж, тууштай нэгт харилцаа холбоотой ажиллаж байгаа билээ. Хоёр улсын харилцаа олон улсын түвшинд ч жил ирэх бүр гүнзгийрэн хөгжиж байна. 2022 онд манай хоёр улс харилцаагаа илүү агсан түвшинд хүрэхийг зорьсон ирэх 50 жилийн түүхийн шин хуудсыг эхлүүлэх жил болж байна. Миний бие энэхүү түүхийг та бүхэнтэй хамтдаа бүтээх чин хүсэлтэй байна.